Би Улаанбаатар хотод төрж өссөн айлын баг хүн. Аавч 2000 гадаадад удаан хугацаанд ажиллаж амьдарсан. Баг байхаас лав ээжээсээ тустай өссөн учраас би даач хатуужилтай хэрсүү хөвгөт болж хүмүүцэн санагддаг. Ганцаараа байхдаа зөвхөн өөрийнхөөрөө дуулж бүжиглэж байсан минь дуу хөгжмөд дуурлах нэг шалтгаан болсон юм. 10 жилдээ төгсөөд 2015 онд соёл урлагийн их сургуульд суралцахад аавч 2000 чиг дэмжиж урамшуулж байлаа. Соёл урлагийн их сургуульд суралцсанаар би илүү өөрийгөө таньж задлж чадсан гэж боддог. Урлаг спортоор хүмүүцэн миний хувьд амжилттай амжилтгүйгээд олон тэмцээн уралдаануудад оролцсон. Тэдний нэг нь Voice of Mongolia. 2018 онд дэлхийн хэмжээний шоу болох Voice of Mongolia-д оролцож семифинал шат хүртэл явсандаа одоо хүртэл би өөрөө бахархдаг. Энэ шоунаас олон зүйлийг суралцаж зориг нэгтээ нөхтөөч бас олсон. DR-ын хамтлагийн гишүүн би зү. Би тун удахгүй та бүхэнтэйгээ шинэ уран бүтээлээр уулзах болно.